Болж байгаа ээжиг боллоо шнэ. Бодлоо нөгөө нүдний манай ээж чи бүр нялх байхын намайг л ухаан орох айгүй зузаан шил зүүдэг байсан, нэмэх дөрөв мөрөвчлээ бүр тэгээд бүр тийм төрөлхийн багасаа хараа муутай байж байгаа. Сүүлд 50 гарснаас хойш нүднийх нь болор нь цагаан нь цайраад, тэгээд би дүүтэйгээ нэлээ хайсан бохгүй эмнэлэг судлаад. Тэгээд нөгөө эмнэлгүүдийн бахан юмнууд алгоритмаараа харагдаад ах шиг байлээ. Тэгсэн чинь харин ээж явж ш. Манай ээж үнэхээр гоё болсон. Манай SNB гэдэг эмнэлэгт болохоор харааны эмнэлэгт хараа тэглэх бүх төрлийн лазер, одоо бүх төрлийн хагалгааг хийдэг. Дээр нь болор суулгадаг, хараатай линз суулгадаг гэдэг. Ямар ч байсан ээжийг үнэхээр гоё нүдийн тод бүх юмыг маш тодор харуулдаг болгож өгсөн эмнэлэгтээ ямар ч байсан баярлалаа. Тэгээ манай ээж ч одоо бүх юмны деталь металлыг амар харж байгаа. Одоо энэ батга матгыг бол очихдоо янзалж очихгүй бол амар хараадах юм шиг байна. Тэг ямар ч тач баярлалаа ээжийн нүдийг гоё болгож өгсөнд.